зохиолч, соёрхын бүрсүрэн биендэс ямаргүй байна. Богино өгүүлэлт. Хотын хэдэн дүүргээр тоорч, энэ тентхэн хэвлэлийн хурал дагаж, мэдээ сурвалжлага бэлтгсээр дүндэн сэтгэл ханан өөрийн ур чадвараа дөвөлгөн сархах залуус олширч байгааг тэтгэврийн хүлээсэн ахмад сэтгүүлчд цаг ямагт шүүмжилнэ. Дэлхийд нэрийн мөнхөлөх сонин судан нэвтрүүлгийн эрэлт хатаж, харгаргийн аялал, халуун хүйтэн там, үхлийн дараах амьдрал, үйлийн үрийн хариулга, хөлсний алуурчны үнэн төрх, хөх тэнгэрийн түмэн нууц гэгчлэн хэнийч бодож олоогүй нэвтрүүлэг хийхсэн гэж хий хоосон мөрөөдөж, орой үдэж толгоогон гашалтал бодовч, ойлгохтой санаа олж чаддаггүй тунч гачлантай. Яг л нэг ийм дорой буурайхан орой, гадаа дотоодын мэдээ үзэж, шин санаа шинэлэг мэдээ хайн эрүүгэн тулан гээрд суутал утас чингэнлээ. Хэд хоногийн өмнө гудамжинд таарлаад, бидний үед сурвжилж хайж, сэтгэн бодож мэдээ гаргадаг байлаа. Та нарын үед хуулагч гэж нэг шинхэн мэрэгжил гарч, өдрийнхөө хоолыг амархан олж иддэг болж идэ гэсэн гашин үгээр сэтгэл аргатал утаад ёжтой нээсэн өвгжүр сэтгүүлчийн утасны дугаар ёлтос ёлтсхийн анивчж байх нь тэрээ. Айхгүй ч айгүй мүлгэрээр дуугаан төв болгон хоолой засч эрүүлээд, байна уу гэж чадах хэрээрийн нялуун дугуур бол, баня байна, өвгө ахна байна. За, дөө хүүхнийхээ дургүй хүргэж баахан илүү өгүүлсэн хөгшин ахтан уурсж байгаа болов уу гэж санаа завж явлаа гэж хэлээд хоржонтой иней дээр зүрх тарих захтамтал маачхад, хэрэггүй л утсаа тослоо доо гэж бодсон ч, яалаа гэж уурлахвдээ таны хэлсэн үг үнэн болохоор уурлж гомдох шалтак гарсангүй гэж хэлээд аль болох хөгжилтэй байгааг ойлгуулах гэж тас тос инелээ. Дургүйцлээ нууж нэмсэглэлээр өнгөлдөг төрөлхийн муу зантай гэдгийг ээж мэн надад хэд хэдэн удаа сануулж байсан, яг одоо санаанд орход би бүрч чанга нээлээ. Өгөн ах миний нээд нь туртуу гэмээр санаанд оромгүй зөөлөн дуугаар, за чи өвгөн хүний өвгний өг үл тоож өөртөө зөв тусгаж явдаг сүрхий охин юм. Дүү охин он гомдоочлоо доо гэж ахан шаналж байлаа. Дөөмөн чи яг одоо хэн чигээгүй шинхэн нэвтрүүлэг мөрөөдөө сууж байгаа байз хэмээн хажууд нь байгаа юм шиг асуухт нь цочх шиг болж нүүр улс хийлээ. Да миний шар охин хөдөө нутгаар давхаа тэр. Уул ус овоо тахилахтайгаан өдөржин хуучлах бууц үнэртсэн гандамл хөх өвгчүүлийн сэтгэл рүү нэг лавхан өнгийгээд үз. Ёж хавчуулсан гашуун үг ёс ярьсан хатуу арын шингэн тунгааж гэмээн шичр алтны элсэн ширхэг гялтганаад байж байгаа та гээд утсаан тасалчхлаа. Сум багаран амын харж отор нүдэл хадлан тэжээл найр надман айдуулдаг хэтхэн буурал өвгдэнийг сандгийн баяраа гэгч хуузэрийн тухай хош ярэ хөвөрсөөр сумын төвийн бараа харлаа. Наадмынхан төрүг гадны бүхэд алдаж яваагүй уран барилдаанч улсын авраг малчин үгний тухай үлгэр домог шиг ярайг сонсж явахтан ачаата ачиг ханхар эрийн дүр төрх сэтгэлд нь бууж явлаа. Ширмэл тойруулга дээр орхисон азын дөрвөн барх шиг цөөхөн барилган цомцоож тэр хэдэн байшингаан эмжиж шургааг голдуу хашаагаар хавж тавин зээгэлсэн цомхон сумын баруухан талаар гарч ов товхон хонкор янкор замаар тоос татуулан давхсаар удаж төдөлгүй сандгийн баяраа гэгч өнөх алдар тэрийн гадна давхаад ирлээ. Гэтэл буурал сортой ширвээ сахлаан байн шавтарсан намхан хар өвгөн хөнгөн шингэн алхаагаар тэв товхин алхсаар тосч ирсэн өнөх сандгийн баяраа гэгч нэжээ. Дээхэн үед улсын авраг малчинд гардуулдаг асан улаан алцтай гэрийг санагдуулам шинхэн бүрээстэй их таван ханд гэрээс махлаг шаравгаа гарч ирээд бидний зүг сарвчлан харснаан аргал хормойлон ороод төд удалгүй яндангаар цинкер утаа суунагалах нь холоос ирсэн айлчин зочноон шин цайтай өгтхаар галаан сэргээн тогоо шанаг золгуулж байгаа нь тэр бизээ.
Сандгийн баярагийнхаас зайтайхан зогсохгүй бол мал үргэлээ гэж загинж уцаарлаа сүйд болно гэсэн жолоочийн үг үнэн болтой. Гэрээсийн ойр сахалтын занд ачааны жижиг цагаан машинаан тавиад бүхэгийн цинкэр бүтээлгээр жимбийтэл хутсан харагдана. Хар дорж, халцан давчин, хагархай дамб гэгчлэн хоч дагуулсан нэр алдартай хөдөө нутгийн зон олноос тис ондон Сандгийн баяраа гэж төмөн олон даавынхан алдар нэртэй хамтан алдарсан хожуул шиг хөхөвгнийг голонгүй харсан ч цөлхөвгдийн болхив хаанд шижир алтан тунгаамал бий гэсэн өвгөн сэтгүүлчин үг санаандарж бас л инээд хүрлээ. Сэтгүүлч миний дагдж ирсэн жолооч залуутай үе насны үхэр хөнжил тэмэт инээд хүр болсон тагжгар өвгний хараад нөгөө сумын наадман гадны бүхэд алдаж үзээгүй омголон догшин гэрээс үлдсэн юм нь энэ мө буурал сахлал байх та гэж бодогдон инээд алдчих шахахыг анзаар болтой. Зя хот газрын дэгжин охин шүлсэндээ ахчих уу? Хуулцараа ахтан гэж хэлээд цагаахан сэтгэлээр энийхт нь ичсэндэн нүүр хийх газаргүй сандарлаа. Жаах хөөхд ичээгээд манай энэ өвгөн мөнч дүрсгүй хүн шүү гээд тас тус инээсэн хөгшин миний охин ширээрүү ойртод суу наадмуу шааза аяах чинь гарт үлчих шахдаг юм уу гээд хошуу дэвсэн хоймор өдөн заалаа. Намайг хүргэж ирсэн сумын дарга жолооч хоёртой хамт сум орхоор дэвлэлсэн болсон баярагваг явсны дараа гэрийн эзэгтэй намблаг шар ихчтэй хоёулах нан үлдлээ. Тусхайлсан тогоо шанагаан угааж тас тусхийн инээсэн ихчд хотын жихэр гарын бэлгсэлтийн гардуулаад уламж дотн танилцлаа. Миний охин ядарсан байлгүй цаад орон засаад эртэх хэвд ачаан тугал бариугаа хашин хонь мала хотлуулна гэхлээр нь ачаа хоёул хамт гарыг гэж гуйсаар араас нь даглаа. Хэнзэн ногооны үнэр хамар царгаж айл хотлын гатуур үнээ тугал мөрөлдөн үдшийн шаргал гэгэнд дэнж бэлийн чулуу өнг ялгарн туяарч тун чиг сайхан байлаа. Ача баяраа хэзээ эргэж ирэх вэ гэж асуувал манай өвгөн сумын төв тогтохгүй ээ. Отхон хүүг маань ахан дуудаад аваад явсан юм. Хүүгэн буцааж дуудмаар байна гэж үг хайж байгаа дуулцсан. Утас ширмсээр холбоо барьчихад маргааш оройдон хүрээд ирнэ байлгүй. Хар залуугийн л тогтод суухыг мэддэггүй цаг үргэлж яах чадахсан хүн байсан юм. Тэр хэвээрээ л өтөллөө дөө гэж цангант линийх нь тун чиг жаргалтай ажив. Замзуур сумын дарга ярьсан хууч ширээ байн байн санагдаж инээд хүргэх тул тэсэлгүй. Ачаа, намрын дунд сарын 17-нд найр хөрм их болдгоо? Та баяраа ахта бас л энэ өдөр хөрмөлсөн байх та? Гэж хэлээд дуугүйхэн ажиглалаа. Намрын дунд сарын 17-ны өдөр хөдөө нутаг найраар салгин шүү дээ. Бид хоёр ж бас л тэр өдөр нэг дорон орж байлаа гэд залуу насан дур суугэлтэй уртаар шүүрсэлдэв. Ачаа, баярах залуудаан ямархуу ир байсан бэ гэж алсуурхан тойрч асуухад гижигдүүлсэн мэт тас тас инээснэн эвхээстэй сор шиг горцгор хар банд байсан юм гэдэс сэжнийх нь булчин ширмэсэг гөрвийг адил турнгайл болохоос яргаймахтай цоо залуу явлаа шүү дээ. Ачаан ч бас сумынхан сайхан хөхнүүдийн тоонд нэр дурдагдчихэл явлаа гэд бас л инев. Ер нь сайхан инээдэг хүнийг хараад баймаар цанаал сэтгэл татан байдаг ачаа. Хонь малан хотлуулсны дараа гэртэн орцхоож бүлэнсүү уух зуур. Манай өвгөн залуудаа мөнж хөдөлгөөнтэй хүн байж билээ. Өтхөн хар хөмсгний доорх шүвгний үзүүр шиг гялтгансан хар нүдээр цоригтл хардагсан. Хаанал наадан болон тэнд барилдан, хаанал найр болон тэнд зодолдон. Махай сандгийн ганцхүү эцхэн дуурайсангүй дээ. Удахгүй нэг юм дуулгандаа энэ залг гэж ээж ярихад би мөнж их дургүйцдэг байж билээ. Нас нь бага юм доо. Удахгүй томоож нэвц одоохон доонч яхав хар мотны очиг өсчилвэг гэд аав нь арай л гэмсв. Аав манай хатам хөгшин хоёр залуудаан дай манд хамт явсан гэд их сүжрүү болохоор ганц хүүг нь өмөрдөг байсан болов уу да. Манай хатам аав чинь хүүгээсээ тэссүр арын шинтай хүн шүү дээ. Бавгар цагаан сахлаан илбэд наг наг инээд суудаг амгалан бор өвгөн байсан юм. Ямар сайн тал махай гэж хоч авхав дээ.
Миний нагац ах манай баярат нэг л таагүй. Нагац маань сумын ачин цолтой бас л зодог шуудаг бүсэлсэн бүхэн хинэ итэн байлаа. Ганц удаа дөрөвт үлдчихэд ахыг амлаад ганц таваа өгчих чи залуухан ямар төрүүлж үзээгүй биш. Ах нь аз байвал төрүүлчих чинь билүү гэхтэн. Тэхээс тэх гэсэн шиг амлж аваад дунгу хадуулчихгүй юу? Босчрээ тахимаа өгтөн. Миний зээ хөөхний гуйгаа дарахын цагт хүн яаж боодог гэдгийг үзүүлнэ чамд гэхтэл ухааныхан чахдаг өд нэгдэл цорс хийсэн гэдгийм байнлээ. Худлаа худлаа дахиж байрлдыг гэж болох биш. Миний юм унагцах дахиж шүгэрч чадлаггүй явсаар зодог тайлсан та. Баяраач их харамсдаг юм. Баяраахад их л гомдсон байх та. Гэж сэтгэл имзэглэн асуувал. Биар хүч нь хөрөхгүй юм чинь гомдох юу байхав дэ. Бүхийн ёс чуудаг гэдэг чинь богино бодолтой бүсгүй чөл биднээс ихөр шүү дээ ахын минь. Баяраа харамсдаг шиг лээ. Манай нагац харин өөрийнхөн гуйлгаас бүрчих гэмшдэг байсан юм. Биар хүч нь халигж наадмын одно гээсэн хүчтнээс даваагүйж жудаг алдсан гэдэл өөрийгөө зэмэлдэг байсан та. Тэгэд таныг авахар бэр гуйж ирэхэд нагац чинь яасан бэ? Гэж хорхойсон асуулаа. Яг тэр наадмын жил юмдаг да. Нагац ахын ухааны сүв нээгдээгүй хор шар нь буцалж байсан үе. Наадмын дараахан баяраа маань нагац ахаас уучлалгуйх санаатай гэрт нөтсөн гэдгийм. Гэтэл эсхиний найртай давхцаж тарахгүй юу? Нагац ах улаан зэрд баяраа халамц хоёр гал дөрлөсөн ирчүүд хилман олцоогүй салсан гэдэг. Овоо дахимдуу суусан баяраг махан удмаар цусан сэлбэх болоогүй гэсэн нагац ахын үг шор адил хатгаж хуурай модон давалдсан төмөр шиг дөрлөсөн ухсхийн босоод ганцхан захиж унахчихад давхаад явчихсан юм байнлээ. Гэхдээ мөн өвчин шүү гэд цангын гинээх нь харууштай ажээ. Тэр намар намайг гуйхаар ирнэ гэдэл надад там том хэлэрлээ. Аав ээж хоёр бас сонсчихож. Аавч надад тал өгөөд л миний охин айл эмбэр болохоор хадам эцэг ижи хоёрт нь сэтгэл гаргаж байгаарэ. Хадамдан гологдсон бэр хамуутай халдар жингэр гэж хуучны үг байдаг юм. Хүнийг хайрлж байж өөрөө хайрлуулна шүү гэдэл гадаа гэрт сэм захинаа. Ээж занггүй. Тэр муу хатсан борц шиг харахуу ямар нүрээрээ манай гэрээр орж ирэхийг харах юм хүн гэдэл занх нь нэг л гомдмор байлаа. Нагц ахын уруулыг сэтцөгсөн баярагийн дуйлаа намжаагүй байхад маха сандаггүй хөрдөө төмөр шаагур арднаагайта хоёул манайд болоо. Хадам ахча дуугаа намхан хүн болохоор төлөв дөвшинл суун. Харин шаагур арднаагай сүрт айчхан байлаа. Дөрлөгнсөн алагнуудын эргэлдүүлээ айдл. Аав манай хадам тэр гурав нэг оны цэрэг гэдэг чи билүү дээ. Хоорондоо сүрхээ найз. Өвөрөөсөн урт цэнгэр хадаг шил арих гаргаж ирээд бослоо. Зэ нар хур тэгширч нас буян хурсан найдан жүдүг завилсан намсраа бурхан дагсан найр мэд идэ будаагаан дэлгэн өгсөн эрхэм манд танд ивэлжилтнэр илч тавиулан эрхэм дүүгээр гэрч болгон маха очид сандаг анд тань намайг зарсан учраан айлтгая. Алд цэнгэр хадаг юуг нь авч болгоно уу? Зэ энэ өдрийг инкирол дүүрэн гэж эртнээс товлоод эрхэм ёсыг эхлүүлэх үлзий төгсгэж бүрнээн зэхэд эрж сурсан эрдэнийн чулуу танаад байг лавтай тандаад эвлэж тохирох мөнгөн эрдэн манайд биг баттай айлтхаад энэ хоёрыг нийлүүлж жаргалангийн бом бүтээе гэж л маха сандгийнхаа үгийг дамжуулахаар ирсэн учир энэ гэдэл аавд хадаг архан бариад дөхөж очлоо. Зэ иймийн учир илбэрэлт эцэг ихтэн зорин ирээд бэлэг ирүүл айлтхан танаа охин нансалмааг өөрийн хайртай хүү баяраатайгаан гэрлүүлж брэм болгон грэнгийг үлхээр залж ивааг болгоно уу гэхэд аав хадгийн түлхээд авсангүй. Гэтэл ижи маань аягтай цагаан цалгуулан ширээн дээр тавиад за тамин мордж үз хүний хайртай хүү эрх дураараан залууд ганц охиноон өгч гарын шүүс болгооч яах вэ? Газар дээрх ганц төгмөний гэрийнх нь хоймор эхнэрийнх нь нүдэн дээр хавтгаа шичхаад явчихдаг хүн ганц охины минь гэртэн аваач бол дураараа загнаж дун чимгөөрөө жиргэх байлгүй. Өхгүй ээ би. Энэ бием нь амьд цаг тэгж наргуулахгүй шүү гэдэл тачхинж гарлаа. Би ч за өнгөрлөө л дөө гэсэн бодолд баглагдаад ээжийн орны хөшиг тэлнийхээ хормыг оролдоол сууж байлаа. Гэтэл
Зээ, гол мөрөн хэдийн урсгал шамдуучиг газрын нам тогтож бэлчээрийн сайныг тэтгэх билээ. Ган төмөр хэдийн догшин хатуучиг галын гэлчин дуйлч элдний сайныг урлана билээ. Насан залуу хархүү хөргөн зангаар томоогүй төвч нам бөтөгөлдөр удмын заяа буян дэгширнэ билээ. Эдэр залуухан хархүү насны агаар томоогүй төвч ижи авын удамд хашигтан нам бусун ухаажнэ билээ. Зээ, ийн учир бэлэг ерөөлийг баттахан бэрийн гуж юм наа бид. Зээ, хайр сэтгэлтэй залуус төрлийн ёсыг уулзуулдаг билээ. Хана тэгэр тон төргөө нээлж төрийн ёсыг үүсгэдэг билээ. Хааны үр гуйсангүй хэмээн тонихгүй буцаа тамина. Халуун өрхтөө нэгтгэн ерөөлөө нэмэх болуужин та. Ийм учир бэлэг ерөөлөн баттахан бэрийн гуж байна. Болгоон үдэж тогтооно гэхэд. Аав, нэг ухс хийснэн ээжөөд сэтгэл халган хараад түр адсна болтой. Гэтэл ээж царай өгөхгүй зүрх хараа сууж байтал гаднаас нагацсах бас л халамцуухан говьж тайван орж ирэхэд за дайрн дээр давс өрөв гихч боллоо доо гэж бодоод миний яс хавтал заал явчихаа. Өхгүй өхгүй та нар хэрвэл шуугаангүй морж үзэг адил ижи маань дуугаа өндөрсгөж байна. Да сайн байцгаана уу. Хаанхын гойлогчин төвлөгчин ирчгээд миний муу ганц эгчийн минь уурыг бараа цохолдуулаад байна гэдэл сөн хоолоогоор зогсуулан барин инээлээ. Аа, энэ хоёр маха самдгийнхтай худ ураг холбох санаатай гэнэ гэдэл ээж дүүгэрэн төрүүрээ дуурлахад. За, их чимэн та нарын тэр сахиустай бурхан галсан бандхаа чинь өдөр сутрын үзж өгтөн. Хүүхэн талын худ чинь хадаг архитэн авахгүй бол яар хэрэггүй шүү. Гуйлах тусмаа хүү талдаан буян хурах сангаа донгосч байх чинь лээ. Янзан энмүү шар охин эцэг ихийнхэн буйныг цөлмөж аваад хадминдан очих ухаантай юм болоо да гэдэл атгалсан инээснэ. Эхчинхээ нүдийг хариулан надад нүд ирмэн толгой дохиорно. Бийж ойлгоод дугаахан суулаа. Гэтэл аавын ур зогсож байсан шаагур арднаагва дэлгсэн хадгаан хомж доошон суугаад ёох ёох энэ өвдөгний нүдээр хатхаад болдгүй. За бид хоёр мордой доо маргаа ширий нөгөөдөрч бас ирий яарах юу байхав гэхэд ээж аав руу харснаа. Гү тэгээд аваач чи гэж зандачхад шаагур арднаагвайч инээмсэглэн босч аавч нь нудраган сэгсрэн гараан дэлгэж билээ. Хол дүүрэн айрыг асхад сутхан залгилсан наг зах маана хаалга дэлгэн говлон гараад гэрийн бүслүүрт хавчулсан мориныхоо цулбарыг шут тавтан авч эргэцээ хөрөн мориндоо мордоод хөөхөн халиун долгион шүү хөлдөн сууж бариарэ хүний газар хэцүү шүү хүлээн байж уулзаарэ ай хөө гэдэл солонгорсон хоолоогоор уянгалан дуулсаар давхааж явчихж билээ. Миний муу наг зах минь гал дээр унсан ганц цайтэн амиан тавьдаг байсан юм гэд нулимсан арчлаа. Юу ч ойлгоогүй би мэл гайхаж ачаа таны наг зах өөр юу ч хэлээг юм уу? Нэрээ дээр өдр судр үзсэн хүн тэгж хэлсэн байх та гэж гайхан асуувал яалаа гэж галсан бантаа тэгж хэлэх юм? Нагац маань л баяраа бит хоёр тусалж яваа царай тань тэр байхгүй юу? Гэд нулимстэн үдээр над руу харан инээд алдав. Хорл тооноор мэлтийх сарны туяаг ширтэн удтал хөвцсөн надад. Ийм сайхан айлын бэр болоод эр шиг эрийн нөмөрт эрхэлт суухсан гэсэн гинэн цагаан мөрөөдөл үерлэж байлаа. Оройгорон хэсэг бусагхан сэрвэн адтай, эмээлийн бүрэг шиг бор толгон илсээр холдсон шаргал хормайг бүрхэн эдээшлэх хонин сүргийн захад, сандгийн баяраа хэмээх хол ойр, хот сахалтаараан хүндлэх, хижээл насны хөхөртэй зэрэгдсэн суугаад, бодол дурсамжийн алгуурхан хөглөж, сэтгэлдэн хадгалсан нарийн нэндэн нууцаас нь ахиухан мэдчих санаатай шалгаасаар багууд хүргэлээ. Баяраха! Та бид хэрийн сууж байгаа энэ хөөрхөн толгойг холоос арахаар явган ширийн шиг харагдах юм аа гэхэд манай нутгийн хан Ембүү толгой гэдэг юм. Өглөө орой дон залбирч сардаа нэг гороо олж байвал мөнгө төгөргөөр дутхын завлан үздэг байлгэлцдэг. Хажууханд нь цусдаг болохоор өдөртөн хэд тойрох юм. Санаанд орсон үедээ залбирч явдаг ухаантай. Санаа дагаад тэр юм уу? Мөнгө төгөргөөр дутаж гачихгүй сай сайхан л явна гэж ирээд төө цохилууртай тамхины хавтгаан сэгсэрч уран хийцтэй гансныхан толгойг улайдтал тамхинарын сууга малчин ирээс асуух юм олон байлаа.
Үніндейн өвгдейн цээжінд хуршсан монголарин шын түүхийос үүлумжалыг судалж мэдээд түүнігэн бусдад түүгээх оюны чахтаг татуу яваган бидний үйн залуус гүйц тойлох сэтхүйн бяд судал хол байндаа гэсэн сонин мэдрэмж ангудаагаан төрн. Баярааха, таныг сумынхаа наадмын төрөг олон авсан гэж сонссон. Таны аав бас барилдаж явсан бүхэн үү? Гэж яриа өдөн асуул. Миний аав их том бие хаатай, бяр чадалтай хүн байлаа. Дэлхийн урж дэвжээ цөмөрсөн ч энэ ажил суух мөн ч тайван хүн байсан да. Аав маань барилдаагүй. Угаасан бүх барилдах морьвих дургүй л хүн байсан болов уу да. Ганц дуртай тоглоом нь шатар. Орсон гарсан хүмүүсийг шатар нөөж хөүлгэж шална. Ачаа та хэрэг хөрмөлхөд хатам ээжтэн жаахан дургүйцсэн гэж сонссон. Эвэ хөрхи миний хани ингэж өөрийнхөө хүүхдээс ч илүү намайг гэдэг байсан юм да. Гэд нэгийг санав гэлтэ инев хэлснэн. Аргагүй шүү дээ. Ишгний эвэр шиг өссөн ганц дүгн гэргийн хүүхдийнх нь нүдэн дээр зодчхоод явчихсан болдрууд уурлаж хямралгүй яхавд. Тэгээд бас ганц охиных нь араас чөлөө завгүй гүйжээ харахгүй шүү дээ. Миний өөрийн ээж олон ямнаа сонсчхоо санаан завж одоо хүүхнээ өгөхгүй энэ жилдэн хөрм найр болохгүй нь мөн дүүрсэн тэнэг хүнэ чи гэж намайг байдсуух газаргүй утал загнана. Аав дугаахан инээд сууснаа шаагур ард нагал явуулчихъя. Эцэг нь мэдж байгаа. Өгөхгүй барихгүй гэж байгаад л хадаг сүгэн авчихна та гэд тоос янзгүй сууж билээ. Би яхав. Харагдсан хүн болгон загнуулаад л хотны ноос түүж хоньны шавхаа цэвэрлэн хөөтө төлөг шиг ямал бүндгэнж байгаа байц. Ачаагийн нагацаг танд тусалсан гэж хэлсэн үс сандгүй сайхан хүн байжээ. Ууг нь их шадрын хүн байсан болов гэж бодж байлаа. Ишин мэнь юм уу хадамах хүний хайлын явсан юм шүүд. Аман дээр юм бол чиг араатны хан арслан гэн зулзгал да. Гэхдээ сэтгэл нь гэж түүхий сүүний цөцгийн шхэл хүн байлаа. Ганц удаа төрүүлэгчлээ таныг гуйсан биш үү? Танд их л гомдсон байх та буугаад өгчихгүй. Тэр үед наад цаатхан боддгүй салхин дээрэм явж. Наадмын бэлтгэл ханчихсан эд овлсж явхад барилдах бүхэн хурдхан бариад авахыг л бодхоос маргааш яахав дараа нь юу болох гэж бодж явсангүй. Гэхдээ тэр өдөр буугаад өгчихгүй яавдаа гэж хожим нь харамсдаг байсан шүү. Гэд сулхан инемсгэлж суугаа өвгний бодлыг тал хугас ойлгох шиг боллоо. Та хадам ахаасаа уучлал гуйсан уу? Гэхэд яалаа гэж. Хэрвээ уучлаарай гэж шалчих нь бол хадам ахаа нэгмөсөн гомдоох юм билээ. Нагцын галын зээ сайхан бүх болсон. Одоо ч энэ хонгортон босоо хэвээр айл байна. Өвгөн зээхүүгээ наадам төрүүлж заан цол авахын харсан шүү. Тэр жил өвгний би бараг тайхан байлаа. Залуу наснаасан гамгүй эдлсэн элэг ходоод нь өгөрх насанд нь зовоодог ёсоор хоол унднаас гарч тур зэчээд туунч ядруу байлаа. Зээхүүгээ бүхэндэр суулгахсан гэсэн нууцхан хүсэл асч унтарч яваг нүднийх нь харснаас ойлгосон болохоор тэр жилийн хавар хажуу бөөрнөөсөн холдохсонгүй. Заагаад өгсөн мэхийг даама хийгээд байхаар бээж урамтай байлаа. Тэр жил өвгөнд хийж хайсан гар дунгуйг залхатлан заасаар дархан хийдэг болголоо. За тэгээд л өмсөг, суйлах, мухар тонгорох, итэх, хөмөрөх, хавирах, бусах мэхийг харамгүй заасан да. Наадам дөхөхийн хэрээр хүүгийн би задраад над ч бас гордлого төрөөд байлаа. Тэгээд наадамын өглөө наг зөвгнийг аваад ирлээ. Зээгэн хараад л баярлаад байгаа нандашгүйч хуучин бууны хугархаа гэсэндэн үл тоосон арцаар нүд болонд нь хараад юм хэлсэнгүй. Тавын даваа гажирсангүй. Хүүгээс төрүүлж бээл сөхөрчих гээд байлаа. Харих тийшэн хандан шин залуус шижигнэж байгаа болохоор нэр хичээж дөрвдүүлсэн юм даг. Гар дунгуй мэхийг үзүр төрөндл хэн шүү гээд тасарчихсан болохоор хүү үгнээс гарсангүй. Наг захын маань буян заяа гэж зээхүүтэн үлдлээ. Дахид л өвгний нүдэнд тэр жилийн үл итгэсэн харцаг ялдж байхыг хараад миний сэтгэл амарсан юм да. Хүнээр төшүүлээд арай хэн алхаж ирсэн өвгөн
гүйхэн халаг зээдээрэн очиж байна. Над дээр ирсэнгүй шүү. Гүйж зойлогдох бийдээгээд л хүлээж байсныг яана. Гүймэн зойлог шиг юм болж байгаа юм шүү. Та тэгээд яах вэ? Үзүр төрүүний бөхчүүд хоёр талын хаан засуулыг ханаруулаад гарлаа. Шууд элэг үсэн тайлаад өгчих юу гэж бодсон ч аа хөдлөөд байдаг. Та юу ч гэсэн ноцолд ноол гэж бодлоо. Амхандан өвгөн хаан тултал баярлуулах бодол юм шүүд. Буугаад өгчихвөл өвгөн шар болцно гэдгийг мэдээд байгаа ухаантай. Өрлөө. Өнөөмө хүүчин намайг хараад бэргээд байх шиг санагдаж байна. Хэдэн сар бэлдсэн гар дунгуугаан хийж чадахгүй бол би өрсөж явчихын шүүгээд ухсгээтэл барьж аваа сава хайчдаг юм. Газар шаргалтаж цээжнээс цусамтагтал шидвэлсэнтэй. Төрөө бүхийн одног байсан хүүд ам гарч болдог вэ гэдгийг зодог тайлхтан тэгж би ухаарч билээ. Хөөх, ямар гоё юм бэ? Нөгөө наг цах бөөн баяр хөөрөө. Дахмаа өхөр очиход хөөрхийн нагац маань гүйгээд ирчихсэн зээхүүгэн хүзүүдээ зогсож байхдаа хариугаа авсан жаата эрийн аата харцаар инээмсэглэн харж билээ. Хөөрхий дээ, тэр наадмаас хойш удаагүй тэнгэр болсон доо гээд уртаар санаа алдав. Хөдөө төрж хөдөө өтлөх хөхөвгдийн хөөрг зөрүүлэх ёс. Актны тоосонд томолцсон ардын хилцүг, эрвлийн түүдэг алгацсан эмэгтэн домог үлгэр, буцах шивуудын цуванаас ирэх хаврын тэнгэрийг мэдэх зөм бэлэг, хорвоо ертөнцийн төвх, холын одны орчил, эр хүний чудаг энэ бүгд нийлээд, эгэлхэн өвгдийн цээжинд богшин байдаг ажээ. Явж судалж, ярьж хөөрн, өвгдийн өвдөг налж, буурлын бутаатай цайгууж, аруул дептийсэн аяганы амтыг танайд ирээрэй хэмээн гардаллан үлдсэн буурл сэтгүүлчийн үг юутай үнэн болохыг аглаг хөдөө нутагт 10 тоног хугацаанд тал хагас ухаарч мэдв. Би эндээс явмааргүй байна.